Сайн байцгаана уу? Хагас өдрийн мэндийг хүргэе. Та бүхэн маань сайхан амарцгааж байна уу? За, хагас өдөр болгон 12 цагаас сүнслэг амьдрал буюу ертөнцийн мөн чанар, өөрийгөө тань нэх, бясалгал, энерг зэрэг сэдвүүдээр лайв цуврал хичээл явуулдаг байгаа. За, энэ удаагийн сэдвээр ганцаардал гэж яг юу вэ? Хэрхэн ганцаарлыг давах вэ гэсэн сэдвээр лайв хичээл хийхээр болсон байгаа. За, за юуны төрөнд багш нь хэлээ. Багш нь сая Америкийн нэгдсэн улсад явж байгаад ирсэн байгаа тий. За, сүүлийн хэдэн 7 хоног лайв хичээлээ хийж чадсангүй та бүхнээсээ хүлцэл өчье. За, тэгээд маргааш тэргэл сартай, бүтэн сартай өдөр байгаа. Маш олон хүмүүс багшлуун мессеж бичиж маргааш тэргэл сарны зан үйл хийх үү гэж асууж байсан. За, багш нь маргааш тэргэл сарны зан үйл хийж амжихгүй байгаа шүү. За, юу? Тэргэл сарны зан үйлийг хийх одоо цагтаа хийх мөчтөө багш нь одоо энэ Beverly Dirt Surin гэсэн пэйж хуудасаараа зарлах болно. За, ингээд хичээлийнхаа сэдвлүү бүгдээрээ орцгоё. За, ганцаардал гэж яг юу вэ? Та юу гэж бодож байна? Маш олон удаа бид нар энэ үгийг сонсдог тий, би ганцаардаж байна. Би ганцаараа байгаад байна. Надад хань алга байна. Надад найз нөхөд гэр бүл байхгүй байна. Би бусад хүмүүс шиг одоо олноороо байхгүй байна, тий? Эсвэл надад найз нөхөд байхгүй байна. Зэрэг одоо бодлууд танд орж ирж иж магадгүй. Гэвч ганцаардал гэдэг нь ухтаа. Та хичнээн олон хүмүүсийн дунд байсан ч, та хичнээн одоо гэр бүлтэй, хичнээн олон найз нөхдөр хүрээлүүлсэн байсан ч, ухта та өөрийн мөн чанартаа өөрийгөө одоо ойлгож, сонсож, одоо цагтаа уршиж чадахгүй байвал мөнхийн ганцаараа байна гэсэн үг. Тэгэхээр ганцаардал гэдэг маань ухта та оршихуг хүлээн зөвшөөрөхгүй байна гэсэн үг. Оршихуг анзаарахгүй байна гэсэн үг. Одоо цагтаа оршиж чадахгүй байх гэсэн үг. Өөрөө өөртөө байгаадаа сэтгэл хангалуун байж чадахгүй байх гэсэн үг. Тийм үү? Анзаарахгүй байгаагийн дохио ганцаардал гэсэн үг. Учир нь ганцаардал гэдэг зүйл энэ дэлхийн хэмжээс ертөнц буюу өөр дэлхийн хэмжээс ертөнцүүдээр огтос байхгүй. Багш нь урдныхаа лайв хичээлүүдээр хэлж байсан тий. Бид бүгд энергийн төвшөндөө одоо сүнслэг биеэрээ бүгд хоорондоо холбоотой байдаг. Амьдралын мод гэд sacred geometry буюу ертөнцийн геометр гэж байдаг тий. За, энтэй адилхан модны навчнууд шиг одоо бид бүгд хоорондоо холбоотой байдаг. Жишээ нь амьдралын цэцэг гэдэг бас sacred geometry байдаг тий. Тэрнтэй адилхан бүгд нэг нэгэнтэй энергийн төвшнөрөө холбоотой байждаг. Та энэ махан биеэрээ хаанч байж болно. Гэвч та тэр хол байгаа хүнтэй энергийн төвшнөрөө шууд холбоотой байдаг гэсэн үг. Байгаль, дэлхий, амьтан, ургамал бүх зүйлтэй бид холбоотой. Тэгэхээр та ганцаараа биш. Дэлхийн хэмжээс ертөнцийнхээр байгаа бүх зүйлүүдтэй та холбоотойгоос гадна таны өвөг дээдэс, за сахиусан тэнгэрүүд тийм үү? Бусад одоо сүнслэг хамгаалагч нар тий, garden angels гэж хэлдэг хамгаалагч сахиусууд бүгд таныг тойроод хүрээлэн байж байдаг гэсэн. Тэгэхээр ганцаараа байна гэдэг ойлголт огтос байхгүй байна. Тэ
юм уу? Тэгэхээр орчин цагт хүмүүс өөрийн мөн чанараасаа холдсон учраас ямар нэгэн байдлаар өөрийгөө сатааруулж байж амьдрал өрнөдөг гэж боддог. Ямар нэгэн байдлаар нэгэн зүйлийг хийж авах те. Эсвэл бол эн тэнд одоо очиж байх, явж байх ч юм уу те. Тийм үү? За тэгээ дээрээс нь хин нэгэнтэй харилцаатай хамт байж ич ч юм уу одоо ганцаардлгүйгээр байна гэж одоо ташаа ойлголт байдаг. Учир нь та өөрийн мөн чанараасаа холдсон учраас оршихуйг анзаарахгүй байх гэсэн үг. Та өөрөө орших уу? Таны дотор бүх зүйл оршиж байгаа. Таны дотор дэлхийн ертөнц бүхэлдээ оршиж байдаг. Гэвтэл та энэ дэлхийн ертөнц, энэ амьдрал гэж дуудаад байгаа энэ энерги, эрчим таны өмнө бэлэн байгаа бүх зүйлийг та үл оршиж байна гэсэн үг. Ганцаардл гэдэг. Үл оршиж. Өөрийгөө та үл оршиж байна гэсэн үг. Тийм үү? Өөрийгөө та үл оршиж байна гэсэн үг. Ямар нэгэн байдлаар зурагч шиг үзэх ч юм уу, ямар нэгэн шоу цингэнд явах ч юм уу, тийм? Ямар нэгэн олон нийтийн газраар явж ч юм уу, хин нэгэнтэй одоо цагийг өнгөрүүлж ч юм уу, тийм? Ингиж бай, ярилцах ч юм уу, тийм? Надаа ярилцах хүн байхгүй. Хин нэгэнтэй ярилцах ч юм уу, тийм? Ингэснээр та одоо ганцаараа биш байх гэж ойлгочих болно. Гэвч ухтаа тийм биш. Таныг ойлгодоггүй, таныг хүндэлдэггүй хүмүүстэй та махан биеэрээ хамт байсан ч ганцаардлыг мэдэрдэг. Та хичнээн олон зуун хүнээр хүрээлүүлсэн байсан ч ганцаардлыг мэдэрдэг. Яагаад ингэдэг вэ? Маш олон хүмүүс тэгдэг тийм. Таны хажуу, таны хайны ижил байна, таны эцэг их гэр бүл, хамаатан садан, ахトゥ найз нөхөд байна. Гэвч та ганцаардлыг мэдэрдэг. Та энд байх ёсгүй юм шиг. Ганцаараа ийм мэдрэмжийг авч идэг. Яагаад? Та зөндөө олон хүмүүсээр хүрээлүүлсэн байна. Яагаад та энийг мэдрээд байна? Яагаад гэвэл та өөрийн мөн чанараа харахгүй байна гэсэн үг. Та өөрийн дотор байгаа хайр, өөрийн дотор байгаа найз нөхөрлөл тийм үү? Өөрийн дотор байгаа зөвлөгч, өөрийн дотор байгаа сахиусан тэнгэрүүд, өөрийн дотор байгаа өвөгдөөцөө та үл оршиж байна гэсэн үг. Та өөртөө ярилцахгүй байна, өөрийгөө ойлгохгүй байна. Та дэлхийн ертөнциос гадна өөр зүйлийг хүсэж байна. Тийм болохоор та ганцаараа мэт санагдчихж байна гэсэн үг. Solitary буюу ганцаараа байх нь бидний амьдралын бас нэгэн өгөгдөл. Хүн төрлөختний бас нэгэн өгөгдөл. Та ганцаараа байснаар өөрийгөө илүү таньж нэдэг. Та ганцаараа байснаар өөрийн дотоод мөн чанартаа ярилцаж чаддаг. Өөрийнхөө дотоод мөн чанарыг сонсож чаддаг. Маш олон мэдээллийг та эн тэндээс авна те зурагч шие мэдээлэл найз нөхөд эцэг их хамаатан садан нийгмийн одоо хүлээлт нийгмийн дуу хоолой те маш олон зүйлийг та мэдээллийг авч байдаг. Энэ нь таныг төөрөгдөл оруулдаг. Төөрөгдөлд оруулдаг.
Учир нь та маш олон төрлийн хэрэгтэй хэрэггүй одоо мэдээлэл буюу хогийг өөрийн тархины санамж ойлгоогоо оруулаад байна гэсэн үг. Ингэснээр та төөрөгдөлд ордог. Аль нь таны дуу хоолой вэ? Аль нь таны мөн чанар вэ? Аль нь таны жанжин шугам бэ? Аль нь таны value буюу амьдралын үнц сэнь вэ гэдгээсээ төөрөлдсөн бэ? Ингэсэн хүн байнга ганцаардлыг мэдэрдэг. Байнга. Тийм үү? Хинтэй ч уулцсан, хинтэй ч учирсан та ганцаардлыг л мэдэрнэ. Мэдээж зарим хүмүүстэй та уулцход жишээ нь одоо хосын харилцаан дээр тийм хин нэгэнтэй та хамт байхад эхэндээ тийм нэгэнтэй та танилцлаа гэж бодъё тий. Эхэндээ та хоёр уулзсан, уулзсан тий хамтаа цагийг өнгөрүүлнэ. Маш сайхан мэдрэмж тань төрнө. Маш сайхан мэдрэмж. Харилцааны эхний 6 сар маш сайхан үлгэрийн юм шиг байна тий. Энэ хүн л намайг ойлгож байна. Би хамтаа болчлоо. Хин нэг нь надтай адилах юм байна. Хин нам хин нэг нь намайг ойлгож чадчихна гэсэн одоо бодол тань төрнө. Энэ таны одоо би мах бод бүх зүйлээс нөгөө хайрын буюу одоо нөгөө өндөр одоо гормон буюу өндөр энерги давтамж ялгарч байдаг учраас хэсэг хугацааны дараа за 166 сараас дээшээгийн хугацааны дараа бүх зүйл өөрчлөгдчихэж дахиад нөгөө үл ойлголцлууд үүсчихлээ. Энэ хинтэй ч хамаагүй. Дахиад нөгөө хэрүүл маргаан үүсчихлээ. Та дахиад ганцаардыг мэдэрчихлээ. Яагаад энэ хүн намайг ойлгохгүй байна? Яагаад миний хань намайг ойлгохгүй байна? Та ганцаардлыг ахаал мэдчихлээ. Энэ хүн болгонд тохиолддог зүйл. Тийм учраас хин нэгнийг олоод хин нэгэнтэй хамт байхаараа та үрд ганцаараа биш байна гэсэн үг. Эрт орой хизээ нэгэн цагт та дандаа ганцаардлыг мэдэрнэ. Учир нь та өөрийн мөн чанараа сонсохгүй байна гэсэн үг. Учир нь та оршихуйг анзаарахгүй байна гэсэн үг. Та өөрийнхөө эргэн тойрныг анзаарахгүй байна гэсэн үг. Та хин нэгэн хүн дээр бүх фокусаа буюу бүх анхаарлаа төвлөрүүлчихдэг. Бусад таны эргэн тойронд юу байна анзаархаа болцсон. Хаан сайхан өнгөтэй цэцэг байна. Хаан сайхан хүмүүс байна. Хаан сайхан мод ургамал байгаль байна, тийм үү? Та өөрөө ямар үзэсгэлэнтэй үзэсгэлэн гоо гэдгээ та анзаархаа болчих. Байгаль дэлхий ямар үзэсгэлэн гоо бүгд таны хажууд таны төлөө оршиж байна гэдгийг та анзаарахгүй нь гэсэн үг. Тэгэхээр энийг анзаарах хэрэгтэй. Ганцаардлаас гарах ухта ганцаардлаас гарах цорын ганцаарах бол өөрийгөө болон иргэн тойрноо анзаарч эхлэх. Амьдралын жижигхэн зүйлүүд танд том зүйлүүдийг бэлгэлж байдаг. Гэвч орчин цагт хүмүүс жижиг зүйлүүдийг анзаархаа болсон. Энэ байж л байдаг гэж бодсон. Байж л байдаг. Гадаа гараад алхах салхи. Мандаж буу нар. Шүн гэрэлтэж буу сар одыг та анзаархаа болсон. Энэ бүхэн таны төлөө тэнд мишээж байдаг. Та хизээж ганцаараа биш. За тэгэхээр багшаа надад ярилцсан хүн хэрэгтэй. Би сэтгэлээ онгоотл ярилцмаар байна. Мэдээж хин нэг нь таны сэтгэлийг онгоотл яриулж чадчих байгаа бол сонсож чадчих байгаа бол тэр таны хань. Ухтаа хүмүүст ямар нэгэн гаргалгааг олох одоо гаргалгаа эсвэл зөвлөгөө эсвэл шүүмжлэл
хэрэгтэй бус. Таныг зүгээр сонсох хүн хэрэгтэй гэдэг. Сонсох. Та өөрийгөө илэрхийлэх. Энийг та өөрөө өөртөө хийж болно. Та өөртөө ярилцаж болно. Өөртөө ярилцаж болно. За үнэхээр өөртөө эхлээд ярилцахад одоо хэцүү байгаа бол та өөрийгөө толинд харж хагаад ярилцаж болно. За mirror technique буюу толны одоо техник гэж байдаг. Энэ та өөрийгөө жижиг тол гаргаж ирж хагаад өөрийгөө жижиг толинд хараад өөртөө ярилцах. Хамгийн гол нь та өөрийгөө толны тусгалд харж ярьж хахтаа одоо сөрөг эрчмийг илэрхийлсэн зүйлүүдийг ярилцаж болохгүй. Жишээ нь чи ямар царай муутай юм бэ? Чи ямар муухай юм бэ? Тэ? Чи ямар арчаагүй тэнийг юм бэ ч юм уу? Ийм зүйлүүдийг өөртөө хэлж болохгүй. Таны найз, таны хүүхэд, таны хань ижил, таны гэр бүл хэцүү байдалд орсон байх үед та энэ үгнүүдийг хизээч хэлдэггүй тийм үү? Та босод үнд хизээч өө чи ямар тэнийг юм бэ? Өө чи ийм тэнийг болохоор л ийм чам тохиолдож байгаа юм. Өө чи ямар царай муутай юм бэ? Жохо ойлгохтойхан байлдаа ч юм. Хизээч та энийг хүнд хэлхийг хүсдэггүй. Тэр хүн сэтгэл зүгээр унсан ганцаараа мэдрэмж төрсөн үед та тэр хүнд дандаа сайныг хэлдэг тийм үү? Зүгээр дээ. Бүх зүйл сайхан болно. Миний найз санаа зовох хэрэггүй. Миний найз ч юм ундаг штэ. Чамаг хаяад явсан залуу эсвэл чамаг хаяад явсан охиноос илүү you deserve better тий? Одоо чи илүү хүн чамд хэрэгтэй. Тийм учраас энэ хүнийг чи тавьж явуул. Энэ хүн чамаг хайж явснараа энэ хүн алдж байгаа болохоос чи алдж байгаа биш гэж та найз нөхөдтэй зөвлөдөг тийм үү? Энэ бүх зүйлээ та өөртөө зөвл. Өөртөөгөө ярилц. Мөн өөрийгөө сонс. Та яагаад юм? Яг жинхэнэ мэдрэмжээ сонс. Ярилц, тийм? Өөрөөсөө нуух биш. Би ямар сонин мэдрэмж мэдрээд байна. Би энийг мэдэрч болохгүй шүү дээ гэж юм уу? Эсвэл би ингэж бодож болохгүй. Би ямар мангар юм бодож байна ч юм уу гэж өөрийнхөө мэдрэмжийг одоо дарж болохгүй гэсэн үг. Ямар ч шүүмжлэл юм уу? Ямар ч шүүлтгүйгээр та өөрөөс гарч байгаа мэдрэмжээ анзаар, мэдэр, сонс. Тэгснээр та өөртөө зөвлөгөө өгч чадна. Та өөртөө тусалж чадна. Эцсийн эцэс таныг аз жаргалтай, баяр баясгалантай, баясгалантай байлгаж чадах ганцхан зүйл бол та өөр. Танаас өөр хинч биш. Та өнөөдөр өөрөө дотроо аз жаргал хайр инэрлийг мэдрэхгүй байхад таны хайжууд хин нэг нь ирээд хичнээн одоо хайрлсан ч та тэр хайрыг мэдэрч чадахгүй. Учир нь энэ таны дотор байхгүй байгаа учраас. Хүн өөрийн дотор байгаа зүйлээ л одоо гаднаас харж авч байдаг. Тэгэхээр хин нэг нь таны төлөө хайрлаа, таны төлөө үг хэлж байхад таны хүлээж авч чадахгүй. Учир нь таны дотор тэр хайр хүлээж авах чадвар одоогийн байдлаар үүсэхгүй байх гэсэн үг. Тийм учраас та хин нэгнээс хүлээл тавьхаа зогсоо. Энэ хүн надад туслах хэвээр, энэ хүн надад тань болох хэвээр, энэ миний нөхөр юм чинь, энэ дандаа миний хайжууд байх хэвээр. Энэ миний найз залуу юм чин дандаа миний хайжууд байх хэвээр. Энэ миний найз охин, миний эхнэр юм чин намайг ойлгох хэвээр, намайг сонсох хэвээр, намайг ганцаардуулахгүй байх хэвээр гэсэн хүлээлтийг энэ одоо тархины санамж ойгоосо та гаргаж хай. Учир нь энэ бол худал ихтгэл өнөмшл. Танаас өөр хинч таныг
аз жаргалтай, баяр баясгалантай бүтэн мэдрэмжийг төрүүлж чадахгүй гэсэн үг. Тийм учраас өөрийгөө сонс. Та хүмүүсийг мэдэн тээ, зарим хүмүүс ганцаардлаасаа одоо байдлаасаа гарахын тулд тий хитрхи их шопинг шопохолик гэж хэлдэг тий дэлгүүр хийсэх өөртөө янз бүрийн хэрэгтэй хэрэггүй юм цуглуулах эсвэл бол хитрхи их ажиллах нөгөө оршихуг тоохгүй та өөрийгөө анзаарахгүй өөрийгөө анзаарахыг ч хүсэхгүй байна тийм үү өөрөө юу хүсээд байгааг яагаад байгааш та сонсохыг хүсэхгүй байгаа учраас өдөр шөнөгөө маш шиг ажиллах ингэснээр та өөрийгөө сатааруулчихна гэсэн өөрөөсөө гэвч та тэрийгээ бодохдоо би өөрийгөө ганцаардлаа сатааруулчихна. Би өөрийгөө одоо сэтгэл хөдлөлөөс сатааруулчихна. Би өөрийгөө завгүй байлгаснаар би янз бүрийн бодохгүй байна гэж та боддог. А зарим хүмүүс одоо сексийн харилцаанд донтох тийм. Юунд байна я бүхэл зүйлд хүн донтож болно. Ганцаардлаас олж. Гэвч ухтаа та өөрөөсөө л цухтаагаад байна. Та өөрийн дотор байгаа энэ гомдол, харуусал, айц, таны энэ сонсморгүй байгаа, мэдрэмэргүй байгаа зүйлтэйгээ та тулах учиртай, амьдрал дээр тулах учиртай. Фейсинг гэж хэлдэг тий. Та түүний өөдөөсөө хараа зогсох хэрэгтэй гэсэн. Өөртөө. За нөхөр яагаад вэ? Юунд болохгүй байх, өөртөө ярилцах хэрэгтэй.